За хай. Хөөе, матар батаанууд гар. Хямдтан хямд. Чи. За, сайн байцгаана уу. Амралтан дээр байгаа байхгүй юу? Тэгээ амралтан дээр байгаа би ингээд вогоонд энийг хий гэж бодсон чинь вогоонд аймар чимээтэй байсан. Тэгээд эд нарыгаа чемоданд хийсэн байсан за юу. Тэгээд thumbnail-аас харсан байх, би болохоор амттан иднэ. Ямар амттан идэх вэ гэхээр эд нар дандаа 1000 төгрөгийн үнэтэй гэж боддог. Энэ блокийг би 1000 төгрөгтэй 1000 төгрөгийн үнэтэй гэж би ерөөсө бодоогүй за юу. Тэгээд хамгийн эхлээд энэ бохь за юу. Энэ бохийг би болохоор юу 6 7 дугаар ангидаа идчихсэн байхаа. Аймар гоё санагддаг байсан юм. Энэ бол аятайхан бохь байна. Угаасаа энийг жоохон байхдаа жоохон иддэг байсан. 8. За, дараагийнх нь энэ за юу. Би энийг хараад гайхсан за юу, ийм том дэлгүүрт ийм чихэр байд юм бах та гэдэг за юу. Би энэ бугуйвчийг таслаа хийчихлээ. Таслаа л идэж шин. Жоохон ингэж хүн хүндлээд. За, энд болохоор 6 хоног үгүй за. Энэ болохоор нэг хөрхөн жижигхэн. Саяны бугуйвчин оноо руу 6 үүгүй те бугуйвчинд мэдэхгүй. Энэ бүр аймар жижигхэн за хөөрхөн. Энд 9 хөөрхөн жижиг эрдэнэ чихэр. Дараагийнх нь блок. Юу вэ? Энэ юу вэ? Бич та. Энэ юу юм бэ? Лаа юм уу хайшин? Ямар муухай хүний ёсноос гажууд энэ байж болохгүй. За, блок. Аа, бүр хараа. Ингээд юу вэ? Цус самар. Энэ бүр аймар гоё блок. 10. За, дараагийнх нь энэ бас нэг 1000 төгрөгөөр л хавьцаа байсан. 1400 500 ч гэлөө. Блок нэр 1500 юм уу 1600 байсан байхаа. Би тийг санаж байна. Юу байсан юм л да. Юм юу лээ? Бөөрөнхийг чи юу гэдэг лээ? Энэ бөөрөнхийг чи кейк биш, энэ юу гэдэг лээ? Аа тийм, донат өө яг би аваачаад нялцаалгаа хийсэн, энэ бүр ингээд шалчийсэн за юу. Ард түмэн. Ингээд шалчийсэн за юу. Би одоо амсъя. Энэ бүр аймар гоё юм байна. Би энийг ингээд банантай гэхээр нь ээ хүүрээ гэж бодчихсон байхгүй юу. Тэгээд амсаад үзсэн чинь айгүй гоё. Тэгээд ингээд coconut үнэртсэн. Тэгээд ингээд coconut-ын үүрмэг амтагдаад байгаа юм шиг тийм юм бай. Гоё юм байна. Энийг би ийм гэж бодоогүй 10-аас 10. Энэ 1000 төгрөгийн амттангууд чинь надад цохиод байгаа юм шиг. Хямдхан юм авч идэж л болохоор. Өө, энэ ямар инээдтэй жижигхэн юм бэ? Энийг хараа. Ийм том байгаа байхгүй юу? Тэгсэн чинь энэ хараа, талд нь ингээд ийм талд нь ийм жоохон байдаг нас. Одоо хэнийг хуураад байгаа юм? <gasps> Он сар нарилцсан биш. Одоо өнгөрсөн. Энэ хараа. Йоо, аймар халуун байна тэхүү. Энэ бүр айгүй халуун байна. Гэхдээ жижигхэн ч гэсэн айгүй гоё амттай байна. 9 9. Багшаалтаа Free chocolate гэж байгаа шүү дээ. Хар шоколад юм шүү. Жоохон сүүтэй хар шоколад. Багш яг дуусгаа алдаад орж ирж байгаа байхгүй яриа шүү дээ. Тэгээд сүүлийнх нь мэдээж ундаа. Яг гоё кола амтагдаж байна. Нөгөө багш бас жимс явуулсан за юу. Жимс бас идье. Энэ жимснүүд нь заяа. За. Энэ 9 энэ алтаг билүү алтаг билүү? Атаг. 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 Отгоо. Атаг. Атаг атаг Атаг. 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 Ат яа. Энэ би 9 оноо өглөө. Баяртай ард түмэн. Жимсээ идлээ.